Том хайр. Монголын зохиолчдын эвлэлийн шагналт Болор цомын эзэн Цэвэг учрын Эрдэнэбаатар. Баруун саахалтын баг хүү амраг түүнд нь бас л над шиг хэтэрхий хайртай гэнэ. Хоёр туйлаас ассан гал хайрын торгон хонгор минь чи шатхандаа янзан баянаараа тэнгээ нуусан хингуайн хүүд багын жаалхан чамаагаан өгөхгүй тулд хүсэл хяслын алагна байх хорвоод хүнийх л болгочихоод шаналлахгүй тулд зүрхийг нь өвтөлж авчлах азаран санаагаан сойж зөнгийнхөн алтан судлаар чамаагаан хурааж ирэхээр солонгын олон өнгөөр үгээн будаж сортосхон алхаатай дэлж шаргаараа бүх цэг мэт хорвоод морь буусан үзэсгэлэн чамаагаан бүнжигндэл жороосоор л гангарч очино гэж мордлоо. Газрын эмзэг анир шаргал дэлээрэн тэмтрэх галт шаргал морины минь явдал нь ороод ирэхээр л хов орох зайгүй эртийн их хүслийг нь хоёр талаасаа садарч уулзна гэж онгирлоо. Барлаг халтар саран тэнгэр тэмтрэн өндийх цагт багтаж ядсан хүсэлтэйгээр уяан дээр чинь нэрлэл бараа чанхын даншигт нүд соронд жороолдог баруун саахалтын баяны хилэн хар морь миний л уяа даа гэсэн шиг хулмалзан зогсон. Мингэт жаахан тэр минь хүнийх болж дээ янзна. Хайрын адиар зангийн минь цангахтай цагаан газар хазааран булааж эргэв. Айлын уяан дээр ирчгээд оролгүй буцахын өмөг агуу өвөгдийн сэжигтэй ноцолдож эргэв. Хар нэгдсэн орчлонгийн хар дээрээс нь хаан Монголын минь ёсыг тангаж орхиод эргэвэ. Сарны хийтэй тоосыг тэнгэрийн чагтан сольжиж сайхан ч гэж чамдаан гомдон гомдон буцлаа би. Гэвч чээжин дотор зохицсон эмнэх хайр минь Чингисийн их Монголын ёсыг эвдсэн болохоор миний хайр том юм аа, том юм.